тогтцоогүй болсон гадагшаа яваад эмчлүүлэхээр тодорхой хэмжээний зардал хэрэглэлийн асуудал гардаг. Одоо иргэд маань тэр бүр гадагшаа яваад эмчлүүлээд ирэх боломж байдаггүй. Энэ дээр л дэмжлэг үзүүлэх зорилготой юм сан гэж ойлгож байгаа. За түрүүн ган хоёр гишүүн бас хэллээ бас л одоо нөгөө нэг сангууд шиг болчихоо гэж чинь зэрэг сайж гэсэн өөрөө санаа зовоод явж байгаа. Үнэхээр яг нүдэ олсон хүмүүст одоо үнэхээр хэрэгцээтэй байгаа хүмүүстээ өгөх юм бол өгч чадвал энэ үнэхээр хэрэгцээтэй сан. Ялангуяа одоо манай Баяуулгийн аймагаас бол маш олон хүүхдүүд ийм гадагшаа явж эмчлүүлэх ахмадууд байж байгаа. Зардал мөнгөний асуудал болдоггүй. Түрүүн бизнесийн гишүүн бас хэллээ. Тийм учраас энэ санг бол дэмжиж байгаа. Тэг ганц хоёр санал хэлэхэд түрүүн энэ ер нь эрүүл мэндийн салбарт сонгон шалгуулалтаар худалдаж авж байгаа эрүүл мэндийн одоо зориултаа эмчилгээний зориултаа тоног төхөөрөмжүүдийн сонгон шалгуулалт явуулахдаа засвар үйлчилгээс хэлбэг хэрэгсэлтэд нь одоо цог үйлчилгээ үзүүлдэг аж ахуй нэгжүүдэд нэг өгдөг болмоор байгаа. Одоо хөдөө орон нутгаарч тэр Улаанбаатар хоторч тэр нэг хүнтэй автсан баахан аппарат төхөөрөмжүүд байгаад байдаг. Эргээд засвар үйлчилгээ манайхаа өөрсдөө хийж чаддаггүй. 3-400 сая төгрөгөөр авсан одоо тоног төхөөрөмжөд эргээд сэлбэг хэрэгсэл засвар үйлчилгээгээр нь үйлчилгээ үзүүлэхгүй орхиод явчихдаг. Одоо агуулхаар дүрэн баахан ашигладаггүй үнтэй тоног төхөөрөмжүүд байгаад байдаг. Тийм учраас энэ жилийн одоо Чинзүрх сайд эрүүл мэндийн салбарын тоног төхөөрөмжийг худалдан авахдаа тэр сонгон шалгуулалт энэ төр янз бүрийн юм дээр нь засвар үйлчилгээ сэлбэг хэрэгслийн асуудлыг ер нь цуг аваад явахгүй ерөөсө болохгүй. Хөдөө сумдуудаар байж байгаа. Янз бүрийн одоо эхо аппаратууд байдаг. Сэлбэг хэрэгсэл таарах юм байдаггүй. Тухайн нийлүүлсэн компани нийлүүлжэл ингээд шилээ харуулчихдаг. Тийм учраас энийг бас дараагийн юм дээр анхаарах шаардлагатай юмнууд байгаад байгаа. За энэ даатгалд хамрагд эрүүл мэндийн даатгалд хамрагдлын дээр бас Чинзүрх сайдаа бас одоо за эрүүл мэндийн даатгалын газрын асуудал. Гэхдээ энэ эрүүл мэндийн даатгалын хамрагдлалт хөдөө орон нутгаар аягүй сул байна. Энэ эрүүл мэндийн даатгалд хамрагдах нь ямар ач холбогдолтой юм гэдгийг одоо сурталчлах ажил зайлшгүй хэрэгтэй байгаа. Жилийн 66 сая төгрөг байдаг. За малчин өрх бол одоо нэг хон зараал одоо эхнэр нөхөр хоёр хамрагдаад явчих болцоо одоо. Гэтэл эргээд эрүүл мэндийнхээ даатгалаас бас л 9 сая хүртэлх одоо төргөний эмчилгээ хийх боломж бүрдэж байгаа шүү дээ. Энэ энтриг айгүй сайн сурталчлаад явуулмаар байгаа. Энэ дээр эрүүл мэндийн даатгал зайлшгүй шууд хамруулах хэрэгтэй хоёр асуудал байгаа. Энэ ахмад настан өндөр настай хүмүүсийн одоо гүн сэргээх эмчилгээ асар хамгаалах шууд оруулцдаг болмоор байгаа. Хоёрдугаарт энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд байж байна. Эрүүл мэндийн даатгалд нь заавал одоо үйлчлэгээ үзүүлдэг энэ системийг бий болгохгүй бол энэ жишээлбэл манай аймаг дээр одоо энэ ахрын нөхөн сэргээх хэмнэлэг байсан. Эрүүл мэндийн даатгал ерөөсө хамрагдуулдаггүй. Нэг юм асуудал байгаа. За түрүүн та хэлж байгаа шиг манай 2018 оноос хойш хэрэгжээд явж байгаа энэ эрүүл мэндийн салбарын гүйцэтгэлийн санхүүжилтийн тогтолцооноос ухарч болохгүй. 10-20 жил алдаж онж байж яг л одоо нөгөө хувийн эмнэлгүүдтэй өрсөлдөхүү хэмжээний эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг юм л болох хэв. Одоо нэг нэг үйлхэд хувийн эмүүд нь цэцгэлж хөгжөөд байдаг. А улсын эмнэлгүүд маань нөгөө өглөөнөөс орой хүртэл одоо утсаа майжаал ажлынхаа цагийг дуусгах нөгөө орж ирсэн өвчтөнд одоо үйлчилгээ эмчилгээг нь чанартай үзүүлчих юм л одоо олон жил ингэж явлаа шүү дээ. Тийм учраас Чинзүрх сайд энэ гүйцэтгэлийн санхүүжилтийн тогтолцооноос ухрах тухай бодол ерөөсөй байж болохгүй шүү. Бид нар 10-20 жил алдаж онж байж эмнэлгийн үйлчилгээ сайжирна. Гадаашаа яагаад яваад үзүүлээд байгаа хэрэгэд. Яагаад гэвэл гадаад очиход хэвтэн эмчилүүлж байгаа тэр орчин эмчилгээ үзүүлж байгаа тэр харилцаанаас нь авахлаад одоо сайжирж байна шүү дээ. Тийм учраас энэ санхүүжилтийн тогтолцооноос ерөөсөй ухарч болохгүй шүү. Ийм саналуд байна. Дэмжиж байгаа. За одоо Улсын хурлын дэдрэг Салдангийн хотод туя. Өглөө. За энэ хуулийг замын хувьд бол дэмжиж байгаа. Гэхдээ нэг зүйл дээр би бас гайхаад байна л да. 2022 онд гэхэд энэ санд ердөө 2 тэрбум төгрөг төлөвлөсөн байгаа, орсон байгаа байхгүй гүйцэтгэлээр. Уг нь бол бид нар Гүүгөө. Гэхдээ эн чинь нөгөө арх тамих эмийн одоо орсон онцгой татвараас 1-2% нь орж байгаа шүү дээ. 2 тэрбум төгрөгийн сан гэдэг чих их бага л да. Тэгэхээр сая бэсэн гişөө одоо энэ сангаа нэмэгдүүл гэсэн. Тэгэхээр би тэр 1-2% гэдгийг бид нар өөрчилж болохгүй мө гэдгийг бас авч үзье гэж байгаа. Яагаад тэгэхээр өнөөдөр Монгол улсад одоо энэ гол эрүүл мэндийг муутгах зага шалтгаануудын нэг бол яа харахгүй арх тамих эмийн буруу хэрэглээ агарын бохирдол тэр байгаа штэ. Тэгэхээр эднээс бид нар энэ санга
өргөтгөх одоо ямар боломж байна вэ? Зүгээр байгаа нэг хоёрхан тэрбум дээр л одоо зөндөө санал хэллээ. Тэгэхээр энэ дээр өргөтгөх боломжийг бол би судлаачаа гэж хэлгэсэн. Хоёрдугаарт энэ санг одоо маш буруу хэрэглэлээ барьлаа зарцууллаа гэдэг. Тэгэхээр өмнөх одоо юу гэдгийг нэг 5 жилийн ч гэдэг юм 10 жилийн дүгнэлтийг одоо гаргаад энэ сан одоо зарцуулт үнэхээр одоо яг зөв зарцуулж үгүй юу? Дараагийнхаа зарцуултан дээр бид нар одоо яг ямар зүйлд нь хэдэн хувийн нөхөхийн гэдгээ нэг юм гаргах хэрэгтэй байгаа. Аа гурав дахь асуудал бол энэ бэсэн гишүүн бас их зөв санал хэрэгтэй юм л да. Энэ ерөнхий боловсролын сургуульд энэ эрүүл мэндийн чиглэлийн хичээллийг оруулах чиглэлээр анхаарах хэрэгтэй гэдэг. Яг тэгэхээр бид нар энэ сангийн чинь энэ багахан мөнгөөр энэ их том сурчлагыг бол хийчихгүй юм байна. За дээрэс нь энэ одоо зөвхөн арх тамих юм биш энэ чихрийн шиж одоо улс орнууд чихрийн шижинтэй яаж тэмцэж байна вэ гэхээр ерөөсөө энэ сахара авж байгаа хүүхдүүдийн сахара хэрэглэж байгаа зүйл дээр ингээд судалгаа хийгээд үзэхээр 65% нь чихэрлэг ундаанаас авж байгаа байхгүй. Тэгэхээр энэ чихэрлэг ундааны хэрэглээг яаж багасгах юм бэ гэдэг одоо бид нар сүүлийн нэг 2 жил судалгаа хийлээ. Энэ судалгаагаар бол ерөөсөөл энэ чихрийн хит өндөр за янз бүрийн одоо тэр дуурайвал мөрмөл түмэн зүйлийн сахар ордог бүтээгдэхүүн дээр нь онцгой дотор тавьдаг ганц арга байгаа. Тэр хичнээ сурталчлаад хүүхдүүдүүд бол энэ нөлөөлдгөө. Тэгэхээр энэ татвар бас хууль батлагдвал ийшээ бас нэмэгдэж болох юм аа. Дээрэс нь тав дахт нь агаарын бохирдлоос ч одоо энэ ард иргэдэд чинь эрүүл мэнд маш их муудаж байгаа шүү. Тэгэхээр энэ агаарын бохирдлыг буулж байгаа энэ одоо тэр сам ман өөр юу байна? Эндээсээ энэ саналуугаа жоохон мөнгө оруулж болдгоо юм уу гэдэг дээр л санал хэлгэсэн. За тэгээд энэ гадаадад эмчилүүлж байгаа одоо гадаадад эмчилдэг эмчлэнүүдийн Монгол эмчлэх асуудлыг нутагшуулах талаар ажиллаж байна гэдэг чинь бүр маш зөв. Бид нар Монголдоо бол хэдэн зуун хүнийг эмчилнэ. А энэ мөнгөөр л гадаадад одоо ганцхан удаа эмчлэх нэг ийм асуудал байгаа маа. За, ийм зүйл санал хэлгэсэн. За, гүшүүд өгөлж туслаа. За, өөрөөний саналаар засгийн газрын тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт орох тухай хуулийн төслийг үзэл баримтын хүрээнд хэлцэх нь зүйтэй гэсэн санал хэмжээлдэр сандраа. За, сандраа. ...63.3% санал дэмжигдлээ. За, төслийг хэлсэн зүйтэй гэж гишүүдийн олон хүдсэн тул төслийг үзэл баримтын хүрээнд хэлцэхэд дэмжсэн тооцсон анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байгууллагад шилжүүллээ. За, дараагийн асуудал руу. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2025-аас 2026 оны төсвийн төсөөллийн тухай хувьд өөрчлөлт тухай хуулийн төслийн эцсийн хэлцүүлгийг явуулъя. Төслийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төсвийн байгууллагын танилцуулгыг Улсын хурлын гишүүн Улсын хурлын Монгол Ардын намын бүлгийн дарга Дуламдарчийн тогтсон танилцуулна. Улсын хурлын дэд дарга иргэшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 9-р сарын 29-ний өдөр Улсын хурлын